Телеби улсад англи хэл сурцгаая. Аялангаа суралцах алтан боломж таныг хүлээж байна. Таны төвшнийг тодорхойлж мэдлэгийг дэвшлүүлэх өдрийн 4-өөс 10 цагийн сургалттай. Хувь хүний англи хэлний чадварыг нэмэгдүүлэх ганцаарч болсон анги. 4-өөс 6 хүний бүрэлдэхүүнтэй групп анги. Олон орны оюутнуудтай найс нөхөд болж хамтдаа хэлнийхээ мэдлэгийг дэвшлүүлэх болно. 1-ээс 3 хүн байрлах бүрэний сонголттой таны 5 тухтай байдлыг хэрэгцээг хангасан дохлог оюутны байр. Алжаал ядаргаагаа тайлах фитнес төв, чадварлаг тоочин бэлдсэн амтад өдрийн 3 хоол, хувцас угаах болон өрөөний цэвэрлэгээ гэх мэт үйлчилгээг танд үзүүлэх болно. Ийм учраас та ажлын 5 хоног эдвийн зүйлд сатааралгүй 100% хичээлдээ анхаарлаа хандуулах боломжтой. Харин амралтын өдрүүдэд бэмб нэм гаргуудад Филиппин улсын үзэгсэн дарлуудаар аялах боломжтой. Cebu International Academy Монгол төлөөлөгч шижээр нийл сургуулийн Монгол төлөөлөгч лавг дулам 3-р English Academy Монгол төлөөлөгч Пүрөвцэрэн Cebu Doctors University сургуулийн Монгол төлөөлөгч Солмон Чимиг SBILS сургуулийн Монгол төлөөлөгч Номин Эрдэнэ Сэла сургуулийн Монгол төлөөлөгч Жаргал дулам Genus English Professions Academy сургуулийн Монгол төлөөлөгч Баасан Дорж нартай холбогдож сургуулиудын талаарх бодит баталгаатай мэдээлэл авах боломжтой. Бүртгэл эхэллээ. Филиппин улсын сургуулиудын Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газар MAS Academy. Англи хэл боломжийг 2 дахин нэмэгдүүлдэг. Энэ бол бусдын анхаарлыг татах гэсэн сурталчилгааны хоосон үг биш. Харин амьдрал дээр нотлогдсон маргашгүй үнэн юм. Дэлхий дээр 190 гаруй улс байдгийн 100 орчим нь англи хэлээр ярьдаг. 500 жилийн өмнө англи хэлээр ердөө Британий арлууд дээр амьдарч байсан 5-аас 7 сая хүн ярьдаг байсан бол одоо дэлхий дээр 1.8 тэрбум хүн энэ хэлээр харилцаж байна. Энэ бол англи хэл дэлхийн хэл босныг бас англи хэлийг эзэмшснээр дэлхийн ертөндтэй хүл нийлүүлэн алхаж болохыг харуулах баримт юм. Монголчуудаа энэ боломжийг MAS Academy олгож эхлээд байна. MAS Academy нь Азийн хилтэй цөөн улсуудын нэг болох Филиппин улсын 5 хотын 20 гаруй сургуультай албан ёсны харилцаа тогтоон ажиллаж эхэлсэн бөгөөд үзэгч таны хэрэгцээ шаардлагыг хангах хамгийн уян хатан сонголтыг санал болгож байна. Филиппин улсын хувьд 110 орчим сая хүн амтай, англиар ярьдаг хүн амын тоогоор дэлхийд 3-р эрмэлэгддэг. Мөн Монгол улсад хамгийн ойр орших англи хэлтэй улс гэдгээрээ онцлог юм. Филиппиний сургуулиуд таныг өөр юунд ч санаа зовохгүйгээр зөвхөн англи хэлээ шамдан суралцах таатай боломжоор хангадгаараа онцлогтой. Сургуулийн кампуст, тохлог анги танхимууд, өдрийн 3 хоол, дотор байрнаас гадна таны эрүүл мэнд чөлөө цаг зориулсан эмнэлэг, аюулгүй байдлыг хангах 24 цагийн харуул хамгаалалт, өрөөний цэвэрлэгээ угаалга гээд бүх үйлчилгээ багтсан. Таны хувьд 7 хоногийн 5 өдрийн хичээлдээ бүрэн төвлөрч суралцах бүх нөхцөлийг хангаж өгчээ. Харин та амралтын өдрүүдэд Филиппиний үзэсгэлэн дарлуудаар аялал зугаалан цагийг хөгжилтэй өнгөрүүлэх боломжтой. Ялангуяа Филиппин улсын Cebu арал нь Азийн бизнесийн төв хэмээн нэрлэгддэг бөгөөд энд англи хэлийг өдөр тутамд дүлхүү хэрэгэлдэг. Ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгээс эхлээд англи хэлийг багаас нь гүнзгий эзэмшүүлдэг тул энэ арлын хүн ам үхэлдээ англи хэлийг чөлөөтэй эзэмшдэг болжээ. MAS Academy-ийн сургуулийн гол цөмөнч энд төвлөрч байна. Хамгийн гол нь Филиппиний Cebu арал дах англи хэлний сургуулиуд нь бүх насныхны хэрэгцээ шаардлага тохируулан сургалтын үйл ажиллагаагаа явуулж иржээ. Англи хэл бол боловсрол мэдлэгийн хэл. Өнөөдөр англи хэлийг сургалтанд хамгийн өргөн ашиглаж байгаа бөгөөд Европын холбооны улсуудын 89% нь англиар чөлөөтэй ярьж харилцаж байна. Тиймээс дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад чанартай ирээдүйтэй боловсрол эзэмшиж гэвэл англи хэлийг зайлшгүй сурах шаардлагатай болж байна. Энэ хэрэгцээ шаардлагыгч дэлхийн шин иргэд мэдэрч эхэлсэн байна. Филиппин улсад Япон, Солонгос, Вьетнам, Сауди Араб, Турк, бүгд найрамдах Хятад ард улс, Таиланд, Казахстан, Орос, Албани улс, Монгол зэрэг 20 гаруй улс орны ахлах сургуулийн сурагчид оюутнууд тасралтгүй ирж суралцах болсон байна. Тэд ганцаарчилсан багштайгаар англи хэлийг гүнзгийрүүлэн судалснаар богино хугацаанд өндөр үр дүнд хүрч дэлхийн томоохон сургуулиудын тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдах зорилгоо биелүүлж байна.
хүүхдэд бага наснаас нь эхлэн англи хэл заах нь өндөр үр дүнтэй болох нь амьдрал дээр нэгэн нотлогдоод удаж байна. Дээр нь Филиппин бол бага насны хүүхдүүд англи сурахад хамгийн таатай орчин учир эцэг эхчүүд Филиппиныг сонгох нь өдөр ирэх тусам нэмэгдэж байна. Мөн үзэгч та хүүхдүүдтэйгээ гэр бүлээрээ англи хэлийг хамтдаа сурах боломжтой. Мөн бага насны хүүхдтэйгээ хамт байрлаж амрангаа англи сурах таатай боломж энд вэ. Филиппиний арлуудад байгалийн үзэсгэлэн бүрдснээс гадна таны амралтын хуваар тохирсон сургалтын онцлог бүхий хөтөлбөрийг сургуулиуд нь санал болгодог учраас аялангаа амрангаа англи хэлийг гэр бүлээрээ сурах сайхан боломж байна. Таны оршин буй дэлхий таны мэддэг хэлээр хязгаарлагдана гэж нэгэн суутан хэлсэн байдаг. Үнэхээр ч бусад гадаад хэл тэр дундаа дэлхийн 1.8 тэрбум хүн 100 гаруй улсын хэл болсон англи хэлийг эзэмшнэ гэдэг нь таны ертөнц боломж энэ хэрээр тэлнэ гэсэн үг юм. Англи хэл дэлхийн боловсролын, шинжлэх ухааны, мэдлэгийн, харилцааны, ойлголцлын хэл босноос гадна танд олон талын эрх чөлөөг олгох хэрэгсэл юм. Юун түрүүнд бизнес эдийн засгийн эрх чөлөөг энд дурдж болно. Дэлхийн бизнес англи хэлээр өрнөж байна. Тиймээс та тоглоомд оролцохыг хүсвэл тэдэнтэй нэг хэлээр ярих хэрэгтэй болно. Мөн та карьераа өсгөх зорилготой том амбицтай нэгэн бол бусдаас нэг алхам түрүүлж дэлхийн ертөнцийг ойлгож мэдрэх шаардлагатай болно. Ийм хэрэгцээ шаардлагыг ойлгосон өндөр амбицтай эрхмүүд англи хэлээ сайжруулахын тулд Филиппиныг сонгож байна. Харин Филиппин тэдний цагийг хэмнэн хамгийн үр дүнтэй VIP сургалтыг санал болгож байна. Англи хэл эрх чөлөөний хэл. Танд сэтгэн бодох, ажиллаж амьдрах, аялж зугаалах, шинэ ертөнцийн танилцах, дахин татагдчихгүй мэдрэмжийг хүртэх хязгааргүй эрх чөлөөг олгоно. Тухайлбал ийм мэдрэмжийг хүртэхээр дэлхийн олон орны ахмадууд англи суралцахын тулд Филиппин улсыг зорин ирдэг байна. Үүнээс гадна ахмад насанд хэл сурах нь оюун ухаанаа дасгалжуулах хамгийн сайн дасгалуудын нэг болдог тухайж мэрэгчлэлтнүүд зөвлөх болжээ. Эцэст нь англи хэл бол глобалчлагдж асар хурдтай хөгжиж байгаа. Дэлхийн ертөнцийн иргэн та бидний хувьд зайлшгүй мэдж эзэмших ёстой чадвар хэрэгцээ шаардлага юм. Үүн дээр дахин хэлэхэд англи хэл бол боломж. Надад танд олдож байгаа боломжийг англи хэл хоёр дахин нэмнэ гэдгийг бүү мартаарай. Хэрвээ та дэлхийн иргэн байхыг хүсч байвал туршаад үз. Энэ бол тийм ч хэцүү биш. Үүний тулд танд хүсэл ирмэслэл байхад л хангалттай. Хэрвээ та альваа зүйлийг хийхийг чин сэтгэлээс хүсч байвал зоригтой хүрэх зам тийм ч хол биш. Англи хэл таны боломжийг хоёр дахин нэмэх болно. Харин энэ боломжийг танд Mass Academy олгож байна. Mass Academy-ийн төлөөлөгч нар Филиппин улсын Cebu хотын сургуулиудад ажиллаж байгаа учраас үзэгч та бодит баталгаатай мэдээлэл авах боломжтой юм. Давхлаг сургалтын орчин, дотор байр, эмнэлэг 24 цагийн харуул хамгаалалт, чөлөө цагаа өнгөрүүлэх спортын болон бүжгийн анги танкмууд, өндөр чанартай өдрийн 3 хоол, өрөөний угаалга цэвэрлэгээ гээд энэ бүхэн тэд таны өмнөөс санаа тавина. Харин та өөрийгөө бусад үргээс бүрэн чөлөөж, төвлөрн сурахад л хангалттай. Боловсрол бол дэлхийг өөрчлөх хамгийн хүчтэй зэвсэг. За манай хэмжээ бол ганцаарчлсан сургалтаар маш богино хугацаанд хамгийн хямд зарлаар хүмүүс англи хэлийг орчинд нь сурах боломжийг олгож байгаагаараа маш том даваа талтай юм аа. Монгол улсын оюутнуудыг хариуцсан Филиппин дэх төлөөлөгч болон ажиллах гэж байгаадаа баяртай байна. Mass Academy маань англи хэл сурах сонирхолтой, хэлний мэдлэгээ сайжруулах сонирхолтой хүмүүст дэлхийн чанартай боловсролыг орчинд нь сурах боломжийг олгож байгаа том даваа талтай юм аа. Филиппин улсад англи хэл сурцгаая. Аялангаа суралцах алтан боломж таныг хүлээж байна. Таны төвчнийг тодорхойлж мэдлэгийг дэмжлүүлэх өдрийн 4-10 цагийн сургалттай. Ховь хүний англи хэлний чадварыг нэмэгдүүлэх ганцаарч болсон анги. 4-6 хүний бүрэлдэхүүнтэй групп анги. Олон орны оюутнуудтай найз нөхөд болж хамтдаа хэлнийхээ мэдлэгийг
дээшлүүлэх болно. Нэгээс 3 хүн байрлах өрөөний сонголттой таны 5 тухтай байдал хэрэгцээг хангасан дохлог оюутны байр. Алжаа ядаргаагаа тайлах фитнес төв, чадварлаг тоочин бэлдсэн амтад өдрийн 3 хоол, хувцас угаах болон өрөөний цэвэрлэгээ гэх мэт үйлчилгээг танд үзүүлэх болно. Ийм учраас та ажлын 5 хоног элдвийн зүйлд сатааралгүй 100% хичээлдээ анхаарлаа хандуулах боломжтой. Харин амралтын өдрүүдэд бэмб нэм гаргуудад Филиппин улсын үзэгсэн дарлуудаар аялах боломжтой. Cebu International Academy Монгол төлөөлөгч шижээр нийл сургуулийн Монгол төлөөлөгч лавг дулам 3-р English Academy Монгол төлөөлөгч Пүрөвцэрэн Cebu Doctors University сургуулийн Монгол төлөөлөгч Солмон Чимиг SBILS сургуулийн Монгол төлөөлөгч Номин Эрдэнэ Сэла сургуулийн Монгол төлөөлөгч Жаргал дулам Genus English Professions Academy сургуулийн Монгол төлөөлөгч Баасанд орж нартай холбогдож сургуулиудын талаарх бодит баталгаатай мэдээлэл авах боломжтой. Бүртгэл эхэллээ. Филиппин улсын сургуулиудын Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газар MAS Academy